Эм Pop Entertainment News хэмжээд үзэгчтэй та бүхэндээ спорт булангаа хүргэх гэж байна. Ингээд дугуйн спорт бол хүний эрүүл мэндэд бөгөөд одоо монголчууд маань сүүлийн үед нилээд их хичээлэхэр болсон гэдэг мэдээллийг хүргэж байсан билээ. Харин яг одоо хичээллээд үр дүнд хүрсэн хүнтэй нас уулзах гэж байгаа да таатай байна. Ингээд ичи орлоо. Танд энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Оо баярлалаа. Та нар ч гэсэн сайхан өдөр мэнд төргээ. За ингээд манай Эм Pop Entertainment News маань яг ингээд спортын булангаараа ингэж хичээлдэг юм а гэдэг хүргдэг бол энэ удаад бас ингэж хичээлснээр үр дүнд бас ингэж хүрдэг юм а гэдэг ийм бас мэдээлэл хүргэж байгаа да таатай байна. За та одоо өглөөнөөс хэдэн километр одоо дугуун аяллаар явчихв? Одоо аялал гэх юм уу юу гэх одоо хэдэн километр? 40-50 км л явчихсан шүү дээ. 40 км. За, та ч юм бол нөгөө бас манай үзэгчд маань мэдэн штэ. Дугуун спортоор хичээллээд одоо бас маш их илүүдэл жинг бас хайч чадсан ийм бас төвчөртэй эмгхтэй байгаа. Энэ талаасаа одоо цусхан бас яривал бас мэдээж олон л ярьсан бах гэхдээ бас энэ манай эм попор хүргээд ярахад одоо юу хөт эхлээд аялж дугуун унжаад тэгэл ерөнхийдөө одоо тэр журмаараа л ингээд хэр гада ойрхондоо ингээд аялаад л явж байна. 7 өнөртөө ингээд хідэн удаа явах уу? Ерөнхийдөө одоо л 7 өнөртөө бараг өдөр болгон гарч байна. А тэрнээс 7 өнөртөө нэг удаа амарна. Тэгэл ерөөсөө 6 өнөрт нь байнгын л аялал ингээд. За та одоо яг ингээд аялахад яг л аялахад ямар зориултай гэдэг бүхэл тэр нөхцөлийг нь бол хангацсан байгаа юм. Тий. Энэ яа дээ энэ? Энэ одоо усаа хийгэн. Манай би ч галын хормор юм баг гэж. Усаа хийж явна шүү дээ. Манайка. Ингээл эндээ усаа хийгээ. Тий, усаа хийн. А яг хуу ноцоос моцоос өнөөдөртөө нөгөө уулын дугуйгаа унж байгаа болохоо тэтэргээ бас орхичод гараад ирсэн. Аа за ингээл бүр бүрэн байдал. Тий, бүрэн ерөнхийдөө тий. Дугуй маш сайн эвдрэл гинтэл байхгүй ерөнхийдөө торм сайн барьж байгаа хэвээр. Яагаад таныг эм попи үзэгчтэй зориод яриа авж байгаа вэ гэвэл яг бодит одоо хүн тий энэ спортоор хичээллээд өнөөдөр одоо хүмүүс ирүүлжин чирэгжнэ гэд ярьдаг. Одоо яг таны өөр төр илэрсэн одоо анх ингээд одоо энэ спортоор хичээллээгүй байх хичээлсэн хоёрын голоох энэ одоо үр дүнийг ярил. Мэдээч асар их ялгаа байгаа л та. Тэр чинь 130 илвээс юмнаас өдий 70 хилийн аваад тачна гэдэг чинь. Мэдээч тэр үед чинь алхаж явж чадахгүй, удаан зогсож чадахгүй, удаан алхаж чадахгүй хэцүү байсан бол одоо ямар ч нөө одоо дундах юм гэхийн бол мэдээч тэр чинь айгүй хүнд байсан. Одоо юу удаан алхаж удаан ингээл ямар ч байсан зогсмохс чадахгүй байсан нь одоо зүгээр 40-50 км хэл явчихдаг. Зүгээр эрүүл мэндийн хувьд одоо оо тэлв яг хүн чи бүх юм эрүүл чинь. Нуруу өвдөхөө байна. Чи хамгийн гол ачаал нь нуруунд дээр л аваад идэл юм билээ л дээ. Тэгээд нуруу өвдөхөө болно тий. Ямар ч нуруу муруу өвдөлт байхгүй. Ерөнхийдөө одоо би их хөнгөрөл их л одоо юу гэх юм дээрүүл А яг гоо ингэдэ анхлаад хичээлж яхад бол бас цаца боли гэдэг үе байгаа штэ. Ингиж одоо өөрийгөө зовоох хэрэг байна уу гэдэг үе байсан. Наас одоо хоош бол одоо амжилттай явж байна. Одоо таныг дагаад танаар одоо үлгэр дуурайл хийгээ явж байгаа хүмүүс байна уу? Байна. Зөндөө байна штэ. Бэлгэрэнгүй ярил. Одоо жишээ надтай хамт явж байсан хоёр хүүхэн. Хоёулаа л айгүй гоё юусан. Бас 100-аас дээш хилтэй байсан. Тэ одоо нэг нь 80 гараад нөгөөт нэг 76 байна да. Тийм болчлоо. Тэр хэд орчин хэрэгтэй. Тэр хоёр ерөөсө хавраас эхлээл холбоо ирэл хичээлж эхэлсэн. Тэ. За, тэгээд ингээд одоо та ер нь яг энэ одоо өөрөө ингээд үр дүнд хүрсэн юм чи ер нь бол хүмүүс их өөрийнхөө одоо чадвараас өөрийнхөө энэ үдсэн тулс мэдснээс их хуваалцдаг штэ. Тэгээд яг иймэрхүү спортоор хичээлж байгаа хичээлээгээд одоо таны үзээд бас бодож байгаа хүмүүс байгаа штэ. Энэ хүмүүстэй хандаад ер нь хэд ингээд ойрхон зур одоо урайлаад хэлэхэд яг юу гэж ярих вэ? Одоо урайлаад тэр чинь яг үүтэ эрүүл мэнд талаасаа ер нь өөрийнхөө гоо сайхан талаас ч гэсэн анхаарад ерөнхийдөө ганцхан дугуй унах бол биш шүү дээ. Өөрөө юунд сонирхолтой байна? Яг тэрийгэ голчлон мэдрээл юунд илүү ингээд төлхөө хичээлвэл тэрнээсээ уйтахаргүй айгүй хамгийн гол нь кайф авахар байна. Тэрийгэ л яг мэдрээл яг тэрнийхээ чиг шугамар л явуул хүн илүү нөгөө ихчимтэй ямар ч тийм нөгөө замаас нь за энэ ч гэсэн бүтэхгүй юм байна гэж бодохгүйгээр тэгж явах юм шиг санагдсан шүү дээ. Би болохоор бас ядгаа авах айгүй уулаар алхах нэг йог могоор зөндөө фитнес митнес хичээлж үзсэн л дээ. Тэгээд дундаас нь яг тантаа болчтдаг. Зөө зөө энэ бүтэхгүй юм би хэзээ турахгүй юм байна гэд. Тэгэл би хамгийн нэг юм л тэгжэл ойлгосон л дээ. Хүн яг ганцхан туртай өөрөө маш их сонирхолтой байгаа тийм юм дээ хүн. Яг ингээд зориод бүр яг ингээд тэрийгэ бүр ингээд сүулдэ бараг ингээд мэрэгжил шахав болгочоод байгаа юм байна.
таны хараад нэг айгуу гадны давуу тал нь яг одоо бас нэг Улаанбаатартайгаа хүмүүс маань ажил руугаа явах хоорондоо дугуугаар ингээ зүгээр хотынхон төвөр ингээ ойр зурх явдаг тий. Бүр тэрнээсээ гадна бүр яг ингээд нь байгальд нь гарч ирээд байгальтаа ингээж унах юм бол одоо бүр илүү ялгаатай байд юм байна шүү дээ. Яг таны ингээж аялж үзсний хувьд одоо хөрүүлээд ярих юм байна. Мэдээж тэгэлгүй одоо байгальтаагаа ойрхон чинь цэвэр агаар бүүн өстө энергил авна шүү дээ. Тийм байна. Тий. Одоо ингээл сайхан гоё нарны илчээ мэдрээлтэй тэгээд цэвэр агаараа амьсгалаад өөр ямар ч дуу шуу байхгүй тий ямар ч утасны жимээ байхгүй ингээл ингэж аялах юм бол одоо үнэхээр их үр дүнтэй юм бэ. Тэгэхээр хүн бол одоо өөрийнх нь төлөө бас ийм зүйлд бас нэг удаа ч цаг зав гаргаад энэ спортоор хичээлээд одоо тань шиг ингээд одоо чөлөөт цагаа ингээд өөрийнх нь төлөө ингээд хичээлэх юм бол спорт гэдэг бол үнэхээр агуу юм аа гэдгийг одоо тань дээрээс одоо жишээ аваад ярилаа. За баярлалаа. Ингээд манай Empop Entertainment News цаг заваан гарган бидэнтэй хамт яриа өгсөн танд бас баярлалаа. За баярлалаа.